Крем рүүлээ. Чансан молоко, сүү өндөгний шар 2 ширхэг, ванилийн сүүн крем орно. Сүүгээ баг зэрэг гал дээр халааж, 2 өндөгний шараа хутгаад, чансан молокогоо дээрэс нь хийнэ. Чансан молокогоо бэлдэхдээ усны ууран дээр өнгөнд хувиртал чанана. Халаасан сүүндээ чансан молокогоо хийж хутгаад дараа нь гурлаа хийнэ. Бэлэн болсон зуурамгаа буцалж байгаа усны ууран дээр тавьж 10-15 минут халааж өгнө. Халуун зуурамгаа хөргөх шаардлагатай. Хөрсөн зуурамгаа заавчгүй миксерт нь. А хэрвээ танд миксерт байхгүй бол сайн хутгаж өгөхөд болно. Хэтэрхий их миксердэж болохгүй. Яг л зөөхөн шиг байхад тохиромжтой. Сүүн кремэндээ ванили хийгээд хөргөж миксертсэн зуурамгаа давхолж хутгаад бэлэн боллоо. Ингээд хөргөгчөндөө хийгээд маргааш гэхэд бэлэн болно.